Йой. Баярлалаа. Бурхан минь. За, сайн байцгаана уу? Оройн мэнд хүргэе. Үзэж байгаа хүмүүс байна уу? Оройн мэнд инээ. Монголд өдөр болж байна. Өдрийн мэнд хүргэе, найзуудаа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Хоёр хүн үзэж байна. За, одоох би таван хүн болчлоо. За, тавуулаа сайн байцгаана уу? Ардын 8 болох гээд завгүй гүйцгээж гин үү? За, одоохон би энэ компьютер дээрээс энийг өөрийнхөө Facebook хуудас руу бас share лээд бичлээ. Тэр аймар гэрэлтэй харагдаад байна би. За, манайхан бүгдээрээ сайн байцгаана уу? Манайхан үзчихвэл ямар нэг юм хэлэлтэй. За, намайг сайн уу? Сайн байцгаана уу? За, энд би гараад ирсэн. За, жоохон хүмүүс ороод ирэхээр өнөөдрийнхөө live ын зорилгыг эхэлнэ. Өө, энд өөрийгөө давхар харах чинь ямар сонин юм бэ? Би манай хүүхдийн тоглоом юм аймар харагдаж. За, 106 хүн үзэж байна. За, юуны өмнө бүгдээрэнд нь одоо удахгүй болох гэж байгаа. Маргааш болох гэж байгаа. Зааж гараа. Судлаа анзлаа. Удахгүй болох гэж байгаа, маргааш болох гэж байгаа олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. Сайн уу, Нямок, Доржхотоо, Мэнд баяр, Сувда, Freedom, Цэку, сайн байцгаана уу? За, энэ ямар учиртай live бэ гэхээр за мөн яагаад Hankook Cosmetics Mongolia-гийн page дээр хийж байна вэ гэхээр мэдээж ойлгомжтой. За, Hankook Cosmetics-ийн одоо холбогдлолтой одоо live хийх гэж байна. За, энэ юу вэ гэхээр за 3 сарын 8 болох гэж байгаа. За, бас залуучууд маань бас ийшээ анхаарлаа бас давхар хандуулаарай гэж бодож байна. Манай найзууд хийсэн live хийхээр чи залуучуудад хэрэгтэй live хийгээч гээд байсан. Тэгээ энэ бас залуучуудад хамааралтай байж магадгүй. Яагаад гэхээр маргааш одоо хамгийн нандин хүндтэй одоо эрхэм хүмүүсээ баярлуулдаг өдөр ирэх гэж байна. Тэгээ манайхан хай хай хай. Тэгээ манайхан бас бэлгээ сонгож амжаагүй болвол за мөн бас баярын өдөр би бас хөөрхөн бүсгүйчүүддээ, эмэгтэйчүүддээ, одоо ээж нартаа, дүү нартаа бас гоё бэлэг барих гэж байна. Hankook Cosmetics Mongolia-тай хамтраад. За, саяхан ингээд нүүр будалтын одоо бичлэг хийсэн. За, манайхан энэ нөгөө нэг ингээд цаашаага бичлэгээ нөгөө нэг live аа үзэж байгаа бол цааш нь бас хэдүүлээ share хийгээд хүмүүстэй гоё түгээгээд явчаарэ гэж хүсэж шүү. За, жор одоохон ярьж байгаа юм үргэлжлүүлнэ. Жоохон хүмүүс орж иртэл хүлээгээд. Сайн уу, сайн уу, Амка. Хай. Хөөрхөн шүү гэнэ, баярлалаа. Та нар минь бас бүгдээрээ хөөрхөн шүү. Энэ ямар сайн юм бэ? Саяны миний share лсэн бичлэг маань хааччих уу? За, 211 хүн. Монголд одоо нээрээ хэдэн цаг болж байна? За, одоохон би сая энийг яг юун дээрээ share лсэн юм да. Баярлалаа, баярлалаа манайхаа. Манайхан бичлэгээ үзэж байгаараа би удахгүй гоё бас гоё бэлэг задлах гэж шүү. Тэгээ манайх үзэж байгаарай. Нүхжилт үүсгээд байна. Номоо, номко номо танай хэрэглэдэг крем их нүхжилт үүсгээд байна. Яах вэ гэнэ. Ямар сонин юм бэ? Би энэ кремийг одоо 2 жил бараг хэрэглэж байна уу? Миний нүүрэнд лав ямар ч нүхжилт үүсээгүй. Тэгэхээр. Яасан бол таны арьс угаасаа нөгөө тослог нүхжилттэй арьс байсан болов уу? Тэрнээс биш крем маань бол нүхжилт хэрвээ үүсгдэг бол аль хэдийн надад бас уг нь үүсчихмээр юм. Яасан бол мундаг жүжигчин болоорой гэнэ. Баярлалаа Амка. Оо за. За би энд бас нөгөө энэ компьютер дээрээ энэ бичлэгээ бас өөрийнхөө хуудас руу шеэрлж гээл үзэж тараад байгаа шүү манайхаан. Өөрөө ямар кремийг хэрэглэж байна? За би одоохоо ярина манайхаан. Байж байгаарай. Би нөгөө Үгүй энэ чи хараа ингээд share. За тийм их хямдрал зарлчихсан юм уу гэнэ. Тийм хямдрал зарласан байна. Дээрээс нь бас бонустай худалдаа зарласан байна. Аа за мөн дээрээс нь яг одоо энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүст бас би бэлэг өгөх гэж байна. Бэлэг өгөх боломжтой болсон байна. Энэ ерөөсөө болдоггүй. Миний гацаад байгаа юм болов уу гэнэ. Тийм байхаа энэ би бас эндээс нөгөө компьютер дээрээс өөр дээрээс үзээд байна, гацахгүй байна. Таны компьютер гацаад байгаа юм болов уу? Хэднийг хүртэл хямдрах юм болоо гэнэ. За энэ бас нөгөө баярыг тохиолдуулсан хямдрал болохоор бас манайхаан. Дээрээс нь одоо нөгөө өмнөх хямдрал бас зарлагдаад бүр Efora крем маань дуусчихсан. Тэгэхээр тэгэж их хүмүүс маань одоо авсан учраас бас манайхан хямдрал зарлаж байгаа дээр нь аашлаарай. За ямар ч лээсээ одоо ингэж эхлэе гэж бодлоо. За чи сүүлийн нэг удаа оролдоод үзээт. Би энэ нөгөө өөрийнхөө Facebook дээр шеэрлэх гээд. Тэгээ нэг анх удаа нөгөө өөр юун дээр хийж байгаа болохоор жоохон учраа олдоггүй. Ямар бэлэг вэ? Ямар урамшуулал байгаа юм болоо гэнэ. За чараа одоо би задлаа шүү, одоо би задлаа шүү, би чараа. Би яг энийг өөрийнхөө Facebook руу шеэрлжүүлээ гоё болох гээд байгаа байхгүй юу. Тэгээ яг шеэрлэх гэсэн чинь нөгөө би анх удаа өөр энэ дээрсэн чи жоохон алдаа гараад болохгүй юм. Яа болохгүй нэ гарч ирэхгүй юм. Бүгд шеэрлээл ах юм. Маргааш ажиллах юм уу гэнэ. Hanko Cosmetics ажилланаа. Ер нь баярын өдрүүдээр Hanko Cosmetics байнга ажилладаг шүү манайхаан. Шинийн цагаан сараа хүртэл ажиллаж байсан шүү дээ өнгөрсөн жил чинь. Манай мундаг бүсгүйчүүл маань. За. За энийг дараа нь би учрыг нь олъё. За 506 хүн. За манайхан бас нэлээд олон болчихсон байна. За би нөгөө саяхан нэг нүүр будгийн live хийсэн шүү дээ. Тэгээд live дээр оролцсон бүтээгдэхүүнүүд маань энэ. За тэгээд хүмүүст бас айгүй хүрсэн. Тэгээ хүмүүсээс айгүй их асуусан учраас ингээд би Hanko Cosmetics-тай хамтраад та нарт бас гоё бэлэг барих гэсэн юм аа. За нэг нэгээр нь ер нь гаргана. Аа гэнтийн бэлэг болгоод. За энэ юу вэ гэхээр одоо би яг энэ миний түрхдэг кремийн Ephora гээд. За дахиад харуулъя. Энэ болохоор одоо би яг түрхсэн байна. Маш өтгөн. За мөн тослог одоо өө сайн дардаг. Дээрээс нь SPF 50-тай ийм нарны маш өндөр хамгаалттай ийм крем байгаа шүү манайхаан. За энэ крем болон за Энхүнжингийн усан эссензийг одоо мэдж байгаа хүмүүс ээж магадгүй. За мэдэхгүй хүмүүст би тайлбарлаад өгье. Харамсалтай нь миний Энхүнжингийн эссенз бараг дуусчихсан. За Энхүнжин усан эссенз гэхээр эссенз гэдгийг бас нэг одоо товчхон хэлчихье гэж бодлоо. Эссенз гэдэг бол ерөөсөө арьсыг гадны нөлөөнөөс хамгаалж байдаг одоо юм хамгийн чухал үүрэг нөлөөтэй юм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд Энхүнжингийн усан эссенз би нөгөө хэлчихсэн 100 айгу тохиромжтой. Одоо суурин дулаан цаг ирж байна. Арьсаа хамгаалахынхаа зэрэгцээ маш сайн чийгшил өгөх хэрэгтэй. За Энхүнжингийн усан эссенз өөрөө нөгөө ийм одоо яг тослог биш те одоо яг нүүрэнд түрхэнгүүт шууд ингээд шингэдэг ийм усан суурьтай бүтээгдэхүүн. Тэгэхээр миний нөгөө өмнө хэлчихсэн Efora өөрөө их тослог. За тослог учраас одоо яг ийм тосон суурьтай бүтээгдэхүүнүүдтэй нэг тийм таардаг. Таарам жоохон муутай ч юм уу тэгж хэлсэн шүү дээ. Тэгэхээр Эфора маань энэ гээлийн суурьтай одоо хydro болон энэ усан суурьтай энхийн жимтэй маш гоё зохицдог. За яг миний одоо төрхтөг бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энхүүнжин болон эфорог бэлгэнд өгөх гэж байна. За бас дээрээс нь одоо энэ крем бас саяхан надад ирсэн. Одоо энэ болохоор BB крем байгаа. BBQ гэнэ. <laughs> Бүр идэж уусаар байгаад бүр уусаар гэнэ одоо идсээр байгаад бүр хоолтой холбогддог болчих. За BB крем байгаа. За BB кремийг бас одоо мэдэх хүмүүс нь мэдэх байх. BB крем өөрөө ер нь бол энэ foundation ыг бодох юм бол их тийм хөнгөн түрхэгддэг. Тэгээд энэ өөрөө дээрээс нь 24 карат ийм алттай. За дээрээс нь одоо нөгөө нэг SPF 50-тай бас яг одоо Ephora шиг хамгаалалт сайтай ийм крем байгаа. За юугаараа ялгаатай энэ хоёрын ялгаа нь юу юм бэ гэхээрээ одоо Ephora бол маш сайн өө дарна, маш өтгөн гэх юм уу те. За энэ крем болохоор маш хөнгөн, нимгэн түрхэлттэй. Тэгэнгүүтээ ингээд одоо маш гоё юм яг будаагүй юм шиг те гоё өө багатай ч юм уу одоо нэг зүгээр гоё арьсаа хамгаалах сонирхолтой. Дээрээс нь нэг юм арьсны өнгийг гоё жигдлээд нэг гоё болгочдөг штэ. Тийм одоо бүтээгдэхүүн хайж байгаа бол энэ крем их зүгээр. Тэгээ BB крем их тийм цагаан шүү манайх. Одоо надад байгаа нь бол 23 хэрнээсээ бас их цагаан байдаг. За ийм хоёр өөр өөрийн гэсэн онцлогтой ийм гоё хоёр крем байна. Тэгээ энэний бас нэг гоё давуу тал нь юу гэхээр нөгөө юм өөрөөсөө ийм алтны орцтой учраас ийм гялтганадаг байхгүй юу. Тэгээ яг ийм саатай юм шиг тэрнээс яг нөгөө саа шиг гялтганахгүй ч гэсэн ингээд одоо яг ингээд тулаа харахаар нэг гоё нэг юм өөрөө өөрөө ингээд нэг арьс нь гялтганаад байгаа ч юм шиг айгүй гоё ийм байгаа. За би ер нь бол хоёуланг нь хэрэглэдэг. Заримдаа одоо будмааргүй одоо ер нь тэгэл тэр үеийнхээ сэтгэл санааныхаа байдлаас аль алийг түрхдэг. Ephora бол өө сайн дардаг. За BB крем бол маш гоё натурал харагддаг ийм хоёр гоё крем байгаа. За тэгэхээр одоо яг энэ гурван бүтээгдэхүүнийг бэлгэнд өгөх гэж байна. За энэ 813 үзэж чинь та бүхэн маань бас бэлэг авах боломжтой. За яаж бэлгэнд өгөх вэ гэхээр яг одоо үзэж байгаа бичлэгээ манайхаа мэдээж одоо энэ Hanko Cosmetics Mongolia гэсэн Facebook page эн дээр та үзэж байгаа. Тэгэхээр энэ page эндээ мэдээж одоо follow хийж нэгдэх хэрэгтэй. Дагах хэрэгтэй page ээ. Follow хийж дагаад за дээрээс нь бичлэгээ өөрийнхөө хуудсан дээр public тохиргоотойгоор share хийнэ. Дээрээс нь like дарна. Ингээл гурван үйлдэл байхад та энэ гурвыг хожино. За азтан яаж тодруулах вэ гэхээр азтан биш үү те 7 8 9 10 гээд ингээ 3 өдөр манайхаа шалгаруулнаа. Тэгээд энэ 3 өдрийн турш шалгаруулчхаад 10-ны орой тодруулах байгаа. 10-ны орой 10 хүнд одоо random програмаар тодруулах байгаа. Одоо санамсаргүй одоо яг л жинхэнэ аз ивээсэн хүмүүс нь авах болно. Тэгэхээр та нар маань бичлэгээ өөрийнхөө хуудсан дээр public тохиргоотой share лээд like аа дараад мөн Anko Cosmetics Mongolia гэсэн Facebook page ийг follow хийж нэгдээрэй манайхаа. За тэгээ 10 хүн одоо энэ бэлгийг ингээд авах нэ. За 10 хүн хүн юм уу гэд бас одоо 800 хүн маань бодож иж магадгүй. За одоо 812 үзэж байна. Үлдсэн 800 яах вэ гэд. Бас бэлэг байгаа. За дараагийн бэлэг маань юу вэ гэхээр энэ нөгөө Arigогийн бас юм foundation байгаа. Миний өмнөх бас нэг Facebook бичлэгийг үзчихсэн бол та нар мэдэх байх. Энэ Arigo foundation маань одоо бүх төрлийн номер байдаг. Надад одоо байгаа нь ийм гурван ширхэг байна. За энэ нэг номер буюу маш цагаан. Энийг одоо гэрлийн зориулалттайгаар ашиглаж болно. За энэ дөрвөн номертой. Дөрвөн номертой нь бол одоо энэ харж миний хамгийн их хэрэглэсэн нь. <laughs> Энэ нөгөө юм яг гоё юм натурал гоё бейж өнгөтэй. За тэгэхээр энэ foundation ыг яадаг вэ гэхээр кремээ болгоод одоо яг foundation аар нь ашиглаж болно өөрийнхөө арьсанд тохирсон номер аваад. За мөн дээрээс нь бор өнгөтэйг нь аваад одоо сүүдэр болгож болно. Над шиг бас энэ цагаан бор хоёрыг аваад ингээд гэрэл сүүдрээр ашиглаж болно. За энэ өөрөө маш сайн өө дардаг. Тэгээд ийм гоё бүтээгдэхүүн байгаа. За энэ бүтээгдэхүүнийг яах гэж байна гэх юм бол шүү дээ тий. Би 100 хүнд бэлгэнд өгөх гэж байна. За болзол нь бол яг түрүүнийхтэй ижилхэн. За like дараад за мөн өөрийнхөө Facebook хуудсан дээр public тохиргоотой share хийгээд тэгээд Hanko Cosmetics Mongolia гэсэн page ийг follow хийж нэгдээрэй манайхаа. Тэгээд хамгийн азтай 10 хүн энэ одоо энэ гурван бэлгэний эзэн болох нь. За ээждээ, эгчдээ өөртөө крем аваад, за мөн дахиад нэг хүнд би кремээ бэлгэнд аваад бас суурь тосоо ингэ бэлгэнд авах нь байна. За дараагийн 100 хүн биш үү тий? Арикогийн одоо энэ foundation-ээс өөртөө тохирсон хүссэн өнгө авах нь байна. А тэгээ foundation авч байгаа юм чинь бас хүнд нэг юм өгдөггүй шүү дээ манайхан. Foundation авч байгаа хүмүүстээ бас юу өгнө? Foundation-ы түрхэх гоё поролон өгнө. Ингээ поролонтой хамт манайхан авах нь шүү. Аль нь илүү өө дардаг юм бол гэнэ. Хоёулаа ер нь бол маш ижилхэн, маш сайн өө дардаг. Тэгээд би бол аль алийг хэрэглэдэг. За Ариког хэрэглэж байгаа тохиолдолд бас ер нь энэ хоёрыг аль алийг хэрэглэж байгаа тохиолдолд өөр ерөөсөө илүү дутуу юм түрхэх шаардлагагүй тийм байгаа. За ингээ поролонтой нь ингээд Ариког би 100 хүнд өгөх нь байна. За тэгээд үлдсэн бас хүмүүс нь яах вэ гэж бодож байвал Hanko Cosmetics руу одоо манайхан яваад очоорой. Тэгэхээр юу гэж хэлэх гэж байна вэ гэх юм бол Hanko Cosmetics маань бас одоо хямдрал урамшуулал зарласан байна. За баярын өдрүүдийг тохиолдуулаад за ямар урамшуулал вэ гэвэл ер нь бүх бараанууд нь за манайхан гоё анхааралтай сонсоорой. Азтан болсонгүй гээд бас шантрахгүй одоо <clears throat> дахиад гоё азтан болоогүй ч гэсэн та нарт бас гоё бэлэг задлах чинь юу гэхээр Hanko Cosmetics бүх бараандаа 40-оос 70% юм бонустай худалдаа зарласан байна. Тэгээ бонустай худалдаа гэдгийг би бас энэ тайлбарлах чинь л да. Энэ юу вэ гэхээр одоо би жишээ авч тайлбарлая. За Ephora крем. За энэ Ephora крем маань яг өөрийнх нь зарагддаг одоо энгийн үе зарагддаг үнэ нь 119 мянган төгрөгийн үнэтэй ийм крем байгаа. За крем маань бас маш удаан түрхэгддэг юм байгаа. Маш одоо савлгаа өндөртэй. За энийг яа ийм байгаа. Тэгээд <clears throat> Ephora маань 70% бонустай байгаа. За тэгэхээр 70% бонустай юу вэ гэхээр та 119 мянган төгрөгөөр авах юм бол 70% би энд нөгөө бодож өөрөө гаргасан байхгүй сая live хийхээс өмнө. За тэр 70% бонус нь 83,300 төгрөг болно. Тэгэхээр та крем авангуудаа 83,300 төгрөгөнд нь одоо хүссэн бүтээгдэхүүнээ дахиад сонгоод авах хэрэгтэй болчихож байгаа. Тэгэхээр одоо яадгийн те ээждээ гоё бэлэг ч юм уу одоо найздаа ч юм уу те дүүдээ ч юм уу гоё бэлэг авангуудаа өөртөө бас бүтээгдэхүүн авах хэрэгтэй одоо эрхтэй болчихож байна гэсэн үг. За 83,300 төгрөгөнд одоо жишээ нь та юу авч болох вэ гээд одоо үзье л та. 83,300 төгрөгөнд одоо сая юу авч болох тухай би гаргалаа л да. Энд байна шүү дээ. Энд харна даа. Ингээд а. За. Үлдсэн одоо бонусанд нь жишээ нь энэ гурвыг авах боломжтой болчихож байгаа. Тэгэхээр жишээ олгож тайлбарлахад Ephora крем маань 119 мянга 70% бонусанд нь гэх юм бол 83,300 төгрөгөнд нь та энэ гурван бүтээгдэхүүнийг авчна гэсэн үг. Тэгэхээр энэ гурав бол бэлгэнд үнэгүй ирнэ гэсэн үг. Тэгэхээр манайхан боломжтойгооц нэгийн үнээр дөрвөн туулай. Эсвэл бол 83,300 төгрөгөндөө та өөрөө хольж солиод одоо ямар ч бүтээгдэхүүн авсан болно. Тэгээ миний энэ хэрэглэсэн сормуусны будаг байж байгаа. За энэ уруулын тинт байгаа. Ядаах маань 40% бонустай байгаа. Манайхаан яг уг бүтээгдэхүүнийхаа үндсэн үнээс үнийн дүнгийн одоо яг тэр тодорхой зарласан хувьд нь одоо ядаах чинь 40% гэх юм бол үндсэн үнийх нь 40% нь дахиад бэлэг сонгох хэрэгтэй болж байна гэсэн үг шүү. За энэ гоё одоо хөмсгний маскараг сонгож болно. За ер нь тэгээд миний хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд байна дөө. Гацар өнгөлөгч байна манайхаан. За ийм гоё урамшуулалтай зарагдаж байгаа. За одоо жишээ нь одоо энэ хайдро байна. Зарим ярих гэж байсан юмнуудаа айгүй олон ингээд урамшуулал зарласан чи бас дунд нь төөрөөд шүү манайхаан. Айгүй хөөрхөн цэгцтэй ойлгомжтой ярих юм аа гэнэ. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. 119 мянган төгрөгт дөрвөн бүтээгдэхүүн авах юм уу гэнэ. Тэгж ер нь бол ойлгож болно. 119 мянган төгрөг чи ерөөсөө ганцхан кремний өөрийнх нь үнэ байхгүй юу? Манайхаан тэгэнгүүтээ энэ чинь 70% бонустай байгаа. Тэгэхээр 70% бонус гэдэг нь үнийн дүнгийн 70%-ийнх нь 70% нь та хүссэн бүтээгдэхүүн авна. 83,300 төгрөг. Тэгэхээр та тэрэнд 3 бүтээгдэхүүн, 4 бүтээгдэхүүн одоо яг 83,300 төгрөгөнд таарсан хэдэн ч бүтээгдэхүүн сонгож болно. Яг би сая өөртөөс нь нөгөө бүтээгдэхүүнүүдээсээ гаргаж үзэхгүй юу үнийн дүнд нь. Тэгсэн чинь энэ гурвыг авах. Энэ нөгөө нэг миний танилцуулж ирсэн тий хөмсөгний ийм харандаа байна. Hope Girl-ийн. За дээрэс нь энэ уруулын будаг байна. За мөн түрүүний яриад байсан 24 каратын алттай ийм BB кремийг бас ингээд авах боломжтой. Өөртөө бэлэг аваад эсвэл ээждээ бэлэг аваад давхар ингээд давхар бэлэг авчих боломжтой байна гэсэн үг. Эсвэл бас нэг муугаар ашиглавал хүн таныг <laughs> болвол эгч чинь таныг ч юм уу кремэнд явуулвал та бас өөртөө сэмэрхэн бас бэлэгтэй оччих боломжтой юм байна гэсэн үг. За Hanko Cosmetics-ээс авах шүү манайхаан. Hanko Cosmetics маань одоо маш олон салбартай. За улсын их дэлгүүр дотор байдаг. За UB Mart их дэлгүүр дотор байдаг. Ачлал их дэлгүүрийн нэг давхарт байдаг. За бэлэг их дэлгүүрийн нэг давхарт байдаг тийм ээ. За тэгэнгүүтээ улсын их дэлгүүрийн урд одоо зүүн урд талд ингээд тус тус байрладаг байгаа шүү манайхаан. За. За би яг одоо бүгдийнх нь үнийг манайхан дурдна гэвэл бас жоохон түүрэлдэж будлан зарим нь бас би үнэхээр санахгүй байна. Тэгэхээр манайхаан бүх бараанууд нь ямар ч байсан 40-оос 70% хямдралтай байгаа шүү. Та бүхэн маань бас яараарай. За би бас нэг жишээ хэлье. За Hydro би нөгөө өмнөх бичлэгэн дээрээ тайлбарсан тийм ээ. Энэ өөрөө гелэн суурьтай ийм бүтээгдэхүүн. За арьсныхаа гүнд очоод Hydro гэдэг нь одоо арьсныхаа гүнд очоод тэгээ ингээд тэжээлэн задарч ингэж гүнээс нь ингээд чийгшүүлдэг ийм бүтээгдэхүүн байгаа. За Hydro-гийн маань одоо жижиг сет буюу за ингээд нөгөө нэг юм энэ усын эссенц, за усын эссенц гэнэ, энэ тоник одоо энэ сүүн шингэн энэ хоёр нь ийм жижигээрээ сеттэйгээ 158 800 төгрөгийн юм үнэтэй байгаа. За энэ маань 50% бонус зарласан байгаа. Дахиад жишээ авч ярьж байгаа шүү манайхаан. Тэгэхээр 50% бонус нь 79 400 төгрөг байгаа. Тэгэхээр та одоо энийг одоо зөвхөн одоо өөрийнхөө арьс арчилгааны бүтээгдэхүүнийг аваад дахиад 79 400 төгрөгөнд дахиад Hanko Cosmetics-ээс хүссэн бүтээгдэхүүнээ сонгож авах боломжтой. За тэрэнд нь түрүүний миний хэлсэнчлэн те сормуусны будаг одоо юу гэдгийг хацар өнгөлөгч за мөн кремээ ч юм уу те ингээд авчих боломжтой. Тэгэхээр эд нар ерөөсөө л бэлэг болж очино гэсэн үг шүү манайхаан. Та хэдэд маань. За. Би түрүү нэрээ гоё юу яаж байгаад нүрээ будаж байгаад уруулаа үлдээсэн юм. Яагаад үлдээсэн бэ гэхээр азтнаа яаж шалгаруулах вэ? Бас хэзээ шалгаруулах вэ гэнэ. А за би дахиад хэлээд өгье. Яаж шалгаруулах вэ гэхээр яг одоо энэ азтан гэхээр нийтдээ 110 хүнийг манайхан шалгаруулж байгаа шүү. Ер нь бол 110 хүн азтан болно. Гэхдээ цаашаагаа ер нь бүх эмэгтэйчүүддээ бас азтан болгож байгаа гэсэн үг. Hanko Cosmetics. Тэгээ би маш бардам хэлэхэд за яг бүх баяруудаар те одоо хямдрал урамшууллыг үнэхээр бодитой ингээд зарлж чаддаг шүү. Манайхан Hanko Cosmetics-ийн хамт олон бас одоо талархлаа бас илэрхийлмээр байна. За азтан маань одоо ингэж шалгаруулах байгаа. Өнөөдрөөс эхлээд те 7, 8, 9, 10 гэсэн 3 өдөр ингээд шалгаруулна. Тэгэхээр та хэд маань лайк дараад за яг одоо энэ одоо live явагдаж байгаа Hankook Cosmetics Mongolia гэсэн Facebook хуудсыг одоо follow хийж дагаж нэгдээд за өөрийнхөө Facebook хуудсан дээр public тохиргоотой share хийгээд тэгээ лайк дарсан байхад л хангалттай. Ерөөсөө ингээл дон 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 гэл гурван үйлдэл хийгээд тэгээд 110 хүн азтан болно. Азтан random програмаар тодруулна. Тэгэхээр одоо заавал их лайк ч юм уу те одоо олон танилтай ч юм уу те олонний танил ч юм уу байх шаардлагагүй. Ерөөсөө тэр өдрийн одоо тэнгэр мэднэ гэдэг шиг тийм ээ. Тэгээд азтан 11-ний одоо үдээс хойш та нартай яг энэ Facebook хуудсаар ингээ мэдэгдэх байгаа шүү манайхаан. За энэ хүмүүс азтан болсон байна гэд. Номой ном би ч их азтай шүү. А за гэнэ. Манайхан бүгдээр азтай. Би ёстой аймар азгүй шүү. <laughs> Би ёстой амьдралдаа юу ч хожиж үзээгүй. Бүгдийг хөдөлмөрөөрөө л босгосон доо. <laughs> Би яг таарна азтанд гэнэ. Эрхмээ тийх байхаа. За одоо энэ Hanko Cosmetics одоо манайхаа комментоор орж ирж байна хараа. Сайн байна уу? Та бүхэн маань Hanko Cosmetics page-д лайк дарах, энэхүү бичлэгийг public тохиргоотой share хийн, лайк дарснаар азтан болох боломжтой байгаа гэнэ. <laughs> Вау, гоё юм бэ гэнэ. Харин тийм гоё юм тий. Аймар их юм яриад байсан чинь ам цангаж юм манайхаа. Аз би сатан болёо. юу нэ? Дөлгөөнөө ямар крем түрхсэн бэ? Би одоо яг эфороо түрхсэн байна. Дан эфороо түрхсэн. Би нөгөө бас нүрээ аймар гэрэлтүүлэх гээд. Эфороо түрхсэн биш юм манайхаа. Жоохон ингээд нүүр лүүгээ бас гэрэл аймар өгöd байгаа шүү дээ. Боломжоороо. За, ийм байгаа. За. Өөр манайхан одоо гоё юу сонирхож байна? За, эсвэл орж ирээ сая сонсоогүй одоо ийм хүмүүс байна уу манайхаан? Мартын 8-наар ер нь ээжигээ, эгчийгээ, одоо найз бүсгүйчүүдээ, энд ер нь манай эрэгтэйчүүд, эрчүүд маань live маань үзэж гин үү? Манайхаан эрчүүд байвал эрчүүд зөвхөн эрчүүд нь ингээд юу дардаа, like дардаа. Бүсгүйчүүд нь зүрх дардаа. Би одоо яг харьцааг нь хараа тий. Эрчүүд нь like шүү. Хөөе, бүсгүйчүүд нь зүрх шүү. За, бүсгүйчүүд нь зүрх. Тэнгүүтээ эрчүүд нь like дараарай. Аа, за, бас манай эрчүүд байгаа л юм байна. За, эрчүүд маань үзэж байвал энэ айгу гоё боломж шүү манайхаан гоё найз бүсгүйчүүдтэй хүүхдүүдтэй гоё бэлгийг сонгоорой манайхаан Ханку косметикс рүү яваарай. Өө, бөөн зүрх. <laughs> Яа, манай охидод ийм итгэвтэй шүү. Бүсгүйчүүд. Хэднийг хүртэл үргэлжлэх вэ? За, азтанг бол 11-ний өдөр тодруулна. За, тэгэнгүүтээ хямдрал урамшуулал маань яг тодорхой дуусах өдрийг одоогоор байхгүй байна. Тэгэхээр ямар ч лээсэн гэхдээ манайхан яаравчлаарай. Яагаад тэгэхээр би түрүүн хэлсэндээ өнгөрсөн жил яг Eufora крем маань бас 70% хямдарч билүү, 80% хямдарч билүү. Маш сайн хямдарч байсан. Тэгээд нөгөө манай хамаатны эгч хүртэл надад бүр 3 4-ийг захиад ингээд бүр бараг нөөцлөөд авч ирсэн. Тэгэхээр манайхан юу яагаарай. Тэгээд би нөгөө хамаатныхаа эгч тэр яг авах гээд очисон чинь дууссан байсан шүү Eufora маань. Тэгээ нөгөө крем нь хэдтэй байсан болоо гэнэ. Тэгэхээр манайхан яаравчлаад очиод аваарай. Би сая хэлсэн Eufora крем маань 119 мянган төгрөгийн үнэтэй. Тэгэхдээ 119 мянган төгрөгөөр авахдаа та 70% бонус эдлэх хэрэгтэй байгаа. Тэгээ 70% бонус нь юу вэ гэхээр 119 мянган 70% нь одоо 83,300 төгрөг. Тэгэхээр та 83,300 төгрөгөнд одоо Hankook Cosmetics-оос хүссэн бүтээгдэхүүнээ сонгоод авах юм боломжтой байгаа шүү манайхаан. За, тэр дунд нь юу юу байж болох тухай би сая зөвлөсөн те. Одоо жишээ нь яг бодит үнийн дүнгээр энэ гурван бүтээгдэхүүнийг авах боломжтой болчихж байгаа. Энэ уруулын будаг, за Hope Girl-ийн хөмсөгний арандаа энэ. За, өөрийг сонгож болно, өөр дуртайгаа сонгож болно. Би болохоор зүгээр өөр дээрээ байгаа бүтээгдэхүүнүүдээр ингээд юу хийгээд байгаа. Одоо жишээ болгоод тайлбарлая та. Би бас энэ уруулын будгийг энэ жил хэдэн хувь хямдарч байгаа вэ гэнэ. Энэ жил бүх бүтээгдэхүүнүүддээ бонус зарласан байгаа. Бонус гэхээр одоо юу гэдэг би тэр хэлсэндээ яг үндсэн үнээрээ бүтээгдэхүүнүүд нь байгаа хэрнээсээ та яг 40-оос 70% бонус авах боломжтой байгаа манайхаан. Одоо янз янз зарлагдсан. Жишээ нь ядаахын бүтээгдэхүүнүүд бүгд 40% бонустай. За, Eufora крем маань 70% бонустай. За, энэ Hydro маань 50% бонустай. Ингээд зарлагдаж байгаа шүү. За, би энэ гоё хэдэн номер түрхдэг вэ гэнэ. За, надад бол 21 номер нэ. Eufora маань өөрөө их тийм гоё шаргал, одоо яг гоё нэг юм гоё арьсны өнгөтэй. За, BB крем маань бол ерөнхийдөө жоохон цайвар юм байгаа. Нөгөө би түрүүнээс хойш уруулын будгаа ярих гээд энэ цаг гарсан дээр гоё уруулын будгаа явчих. Яасан гоё юм бэ гинэ хандаа. Харин пөөг их нартаа авч өгмөр байна. Дандаа авах юмсан гээд идэв гинэ. Цогт хоёр хүүшээ тэгээч. Энэ их нартаа хэлээрээ дуулгаараа манайхаан бас боломжийг гоё битгий алдаарай. Сарамыг дахиад илж өгч болох уу? Тосыг нь бонусанд авч болох уу гэнэ. Болно штэ манайхаан. Одоо жишээ нь энэ хоёр ком чинь энэ хоёр чинь ингээд нийлээд одоо 110 158 мянган төгрөгийн үнэтэй байгаа байхгүй юу? Тэнгүүд энэ чинь өөрөө 50% бонустай гэнгүүт та 79,400 төгрөгөнд бараа худалдаа авах хэрэгтэй болчихж байгаа юм. Байхгүй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр тэр 79,400 төгрөгөнд ёстой дуртай юм аа манайхан сонгоод авч болно. Дуртайгаа. Уруулын будаг биш үү? Уруулын будаг. За, би та нарт гоё уруулын будаг үзүүлье. Энэ айгуу гоё будаг аа. Миний бүр хамгийн хайртай өнгө энэ байна. Тэгээ энэ юу вэ гэхээр одоо юу гэх юм яг юм хагас мат гэх юм уу? Одоо би будаад үзүүлье. За, нэг юм тослог биш. Тэгсэрнээс уруул хуурайшгүй мат тэнгүүтээ нэг юм юм түрхээгүй юм шиг яг нэг юм хөнгөхөн яг уруулаараа байгаа юм шиг яг хөнгөхөн юм билээ. Уруулаа будах.. Нээрээ. Гялтгар биш байгаа биз. Тэнгүүтээ ийм хөнгөхөн нэг юм гоё мэдрэмж төрөөд идэв. Зя, энэ уруулын будаг бас авах боломжтой. Тэгээд бүх бараанууд нь одоо хямдрал зарласан байгаа. Жишээ нь энэ уруулын будгийг та дангаар нь үнийх нь дүнд авлаа ч гэсэн энэ уруулын будаг бас тодорхой хэмжээний одоо бонустайгаа 40-өөс 70% бонустай байгаа л гэсэн үг. Гоё боломжууд байна урамшууллын гэнэ. Харин тийм. Ёстой гоё боломжууд байгаа шүү манайхаан. Азтай шүү гэнэ ээж охин азтай байлгүй яах вэ? За, өөр одоо юу ярих вэ? За, манайхаан өөр гайсах юм байна. За, цаг байгаа юм чинь хэдүүлээ юу ячи? Одоо усан эсийн эндтэй Эфорогийнхаа тухай бас арьс арчилгааны бүтээгдэхүүний тухай ярьчих. Ер нь одоо ингээд нөгөө юу яадаг штэ. Одоо жишээ нь Эфора ингээд айгуу тийм гялтгар те арьсны өнгөн дээр их тийм гялтгар одоо айгуу тийм гоё гялтгар чийгшил өгдөг гээд те. Тэгээ зарим хүмүүс бас тэгдэг штэ. Одоо хавар болж гин. Монголын маань бас цаг уур ямар билээ те. Бас хэт ингээд бас ингээд гялайгаад яваад байхад тохиромжгүй ч юм уу те нөгөө одоо хавар болоод одоо шороо мороо бас ирээд наалдана шүү дээ. Тэгэхээр миний бас зөвлөөд байгаа юм маань одоо суурь бүтээгдэхүүн одоо арьсныхаа суурь бүтээгдэхүүнийг бас кремтэйгээ зөв хослуулж хэрэглээсэй гэж хэлж байна. Тэгэхээр Ephora маань маш гоё арьсны гүнд хүртэл тэжээл өгч ингэж хамгаалдаг ийм крем байгаа. Тэгэхээр ингээд зөв суурь бүтээгдэхүүнтэй нь яг одоо хэрэглэчихээр яг тэгэж айхтар гялайгаад ч юм уу ингээд байхгүйгээр одоо яг миний түрхсэн байгаа бүр хэт тийм их гялтгар биш байгаа биз ийм байгаа. Тэгэхээр арьс сурчлагын тухай яриарай хөөрхөн өө гэнэ. За, юу ярих вэ? Асуугаарай Зулака. Юу ярих вэ? Миний ер нь бол хамгийн сэвх арилгадаг бүтээгдэхүүн байгаа болов уу? Төрлийн сэвхтэй амаа гэнэ. Села села села. За, села би ч гэсэн одоо төрөлхийн сэвхтэй. Тэгэхээр ер нь бол яг нуулгүй хэлэхэд бас одоо арилгах гэх юм уу те тийм үйлчилгээнүүд бас одоо нэг их айхтар тэгж яваад байдаггүй ч гэсэн бас туршиж үзэж л байлаа. <laughs> Тэгээ би юу ойлгож авсан бэ гэхээр ерөнхийдөө энэ одоо сэвх те яагаад гардаг вэ гэхээр одоо бидний цусанд ингээд меланин гэдэг тэр будагч бодис байдаг юм байна л даа. Тэр нь өөрөө ингэж одоо жишээ нь нөгөө бидний одоо энэ үс тийм үү хөмсөг ч юм уу энэ одоо юу бүрдүүлж байгаа одоо энэ будагч бодис гэх юм уу тэр нь бидний цусанд арай одоо илүү байдаг ч юм уу одоо миний л ойлголтоор. Тэгэхээр энэ ерөөсөө одоо бүрэн дүүрэн одоо арилна ч гэдэг юм уу те хэрвээ арилсан ч гэсэн яг хуу дахиад ингээд гарах магадлал маш өндөртэй байдаг юм байна. Тэгэхээр одоо дотроосоо за мөн зөв одоо цайруулдаг бүтээгдэхүүнүүд байгаа. За энэ хайдрогийн сарамай саймдангийн цагаан өнгөтэй нь байдаг. Цагаан өнгөтэй нь болохоор би өвлийн улиралд хэрэглэдэг. Тэр болохоор өөрөө одоо аршийг гүн чийгшүүлж дээрээс нь цайруулах үйлчилгээтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээ ер нь цайруулдаг бүтээгдэхүүн сонгоод дээрээс нь арьсаа гоё цэвэрлээд одоо дотроосоо ч юм уу те би нөгөө хэлж байсан витамин С уудаг гээд те витамин С ч юм уу тиймэрхүү зүйл хэрэглэж гоё эрүүл байлгасан дээр байхаа. Крем чинь хэд вэ гэнэ? Би түрүүн хэлсэн 119 мянга 119 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Гэхдээ одоо болохоор 70% бонус зарласан. Тэгэхээр 119 мянгын 70% бонус 83 300. Тэгэхээр кремээ аваад дээрээс нь 83 300 төгрөгийн одоо бэлэг сонгож авах боломжтой гэсэн үг дэлгүүр дээрээс. Hankook Cosmetics минь намайг азтан болгож байнгын үйлчлүүлэгч болгож өгөөрэй. Байнгын үйлчлүүлэгч учраас азтан болгож өгөөрэй гэж юу? Тех байхаа манайхаа. Ер нь бол тэгээд амьдралд те хэн хичээсэн хэн сэтгэл гаргаж байгаа хүн ер нь бол хамгийн сайн сайхан бүхнийг авдаг шүү дээ. Тэгэхээр гэж би хувьдаа боддог۔ Тэгэхээр азтан болох байхаа. Крем ээждээ ганц крем аваад өгчих юмсан азтан болоорой гэнэ эрхмээ болор азтан болоорой азтан бүгдээрээ азтан болоорой. Тэгээд эрхмээ азтан болж чадахгүй ч гэсэн нөгөө түрүүний хэлснээр тийм ээ гоё ээждээ бэлгээ ч юм уу одоо аль нэгийг ээждээ өгөөд өөрөө бас бэлэгтэй ингээд юм болох боломжтой байгаа шүү манайхаа. Аригогийн фа. За манайхан би яг нөгөө нэг үнийг ингээ бүр яг ингээд дэлгэрэнгүй ч юм уу те ингээл за энэ яг тэд энэ яг тэд гэж ингэж хэлэх боломжгүй байгаа шүү нэг бүрчлээ. За яг одоо миний энэ live хийж байгаа Facebook хуудаснаас манайхан одоо мэдээллүүд авч болно. За админтай нь холбогдоод бичээд мэдээлэл авч болно. Эсвэл бол Hanko Cosmetics руу очиод авч болно шүү манайхаа. Тийм байгаа. Эфора үнэхээр гоё гэнэ гэрлээ батнасан. Харин тий нөгөө нэг хэрэглэсэн хүмүүс одоо ерөөсөө бараг өөр крем хэрэглэж чадахаа больчихдог юм билээ. Ерөнхийдөө бол Эфорог нэг хэрэглэсэн бол кремээ 70% хямдруулаад авч болохгүй юу гэнэ сайхнаа. Болохгүй шүү дээ. Өмнөх live дээр үс бүржүүлэгч хэрэглэсэн тэрийг хаанаас авсан бэ гэнэ. Эндээс авсан. Эндхийн нэг дэлгүүрээс авсан. Би одоо хаанаас авсан мартчихжээ. Тэр гэхдээ айгүй их байдаг байхаа гадуур айгүй түгээмэл байдаг шиг санагдаад байх юм. Өөгөө яаж дардаг вэ? Өөгөө яг энүүгээр дардаг. Эфорогоор дардаг. Энэ live ыг share хийх юм уу гэнэ. Тэгнэ манайхаан яг одоо энэ live дээр like дараад тэгээд өөрийнхөө Facebook хуудсан дээр public тохиргоотой share хийгээд тэгээд дээрэс нь одоо юу яагаад? Facebook хуудсандаа follow хийж нэгдээд тэгээ манайхаан аваарай. Крем хэд идэх бол гэнэ? Крем 119 мянга гэж байгаа. За 119 мянга дээрээ та баярыг тохиолдуулаад азтан болвол үнэгүй ч авах боломж байна. Дээрээс нь Hangu Cosmetics дээр очиод мөн 70% бонустайгаар авах та. 23 номер нь хэр бор вэ гэнэ? 23 номер нь за бүр яг нөгөө 23 номерын пудр энэ тэртэй харьцуулахад бол яг тийм айхтар бор биш. Гэхдээ та Hangu Cosmetics дээр очиод тестерийг хэрэглээд үзээрэй. Надад бол их тийм бор санагдаагүй, тийм гоё шаргал тийм санагдсан шүү. Хөөрхөн шүү, маргааш болох эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе хөөрхөн дөлгөөнүүдээ гэнэ. Баярлалаа. Бүгдээрэнд нь баярын мэнд ээ. Гэхдээ ер нь Монголд ёстой гоё болж байгаа хта. Гоё торт, цэцэгнүүд. Fairy крем хэрэглэдэг Hankook ёстой гоё шүү. Аз гэнэ гэнэ. Баярлалаа, баярлалаа. Азтан болоорой. CeraVe маань ч гэсэн гоё. CeraVe ч гэсэн гоё. Гэхдээ нөгөө хүн хүний арьсны онцлогт те таардаг крем гэж. Тэгэхээр манайхан бас яг зөвхөн одоо энд байгаа, одоо энэ бол зөвхөн миний ингээд хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд Hankook Cosmetics дээр бас маш олон төрлийн одоо бүх л төрлийн одоо Hankook Cosmetics-ийн маань уриа нь гэр бүлийн гишүүн бүрт гэсэн уриатай байгаа шүү дээ. Өсвөр насны одоо 8 настай балчраас 80 настай буурал хүртэл бүх л хүмүүст одоо тохирсон бүтээгдэхүүнүүд байгаа болохоос очиод аваарай. За common гоё шүү гэнэ. За энэ манай хэрэглэсэн хэрэглэгчид маань бас доор коммент үлдээгээл ах шиг байна. Аа, Азтнаа маргааш та live хийж шалгаруулах юм уу? Азтан биш дээ те. Азтандаа бас жоохон хугацаа өгж байгаа байхгүй манайхаан. Бас олон хүнийг хамруулах гээд те. Тэгэхээр азтан маань ерөнхийдөө бол 10-ны орой тодруулчих юм. Тэгэхээр оройноо тодруулчаад дүнг нь болохоор 11-ний өглөө яг одоо энэ үзэж байгаа одоо энэ Hanko Cosmetics Mongolia гэсэн Facebook хуудсан дээр азтан тодорхой байгаа шүү манайхаан. Тэгэхээр азтан болохоор random програмаар тодруулах болохоор бас заавал их олон like ч юм уу share авсан нь гэхгүй учраас бас их шударга болох байгаа шүү манайхаан. Гурван товчлуур дараарай. Хүүхэд нь яагаад амьсгаадаад байна гэнэ. Манай хүүхэд нөгөө юу яадаг байхгүй юу? Ингээд зүгээр байдаггүй. Одоо ингээд нөгөө хүүхэд жоохон ингээд удаан суух ч юм уу тий ингэчихээрээ босоод гэнэт гүйгээд эхэлдэг өөрөө. Эсвэл ингээ орон дээрээ дэвцээд эсвэл зүгээр ийм өрөөний хоёр ханны оронд гэнэт гүйгээд одоо юу гэдэг юм те нэг ёсны дасгал хийгээд байна ч те би тэд яг өөрөөс нь асуусан чинь хариулахгүй лээ би нэг сайн ойлгодоггүй те ингээ амьсгаадаад жоохон сууж юм үзэж байгаа л тэгэл босоол гүйгээл эхэлдэг. Та Америкт ирэхдээ Монголоос бүх нүүрнийхээ будгийг аваад ирсэн. Тэгсэн чинь би бүр чемодан дүүрэн будагтай ирсэн шин. Тэг манай Ханкукийнхан мэдж байгаа хаа би бүр би одоо тэ бараг 3 жил бол над 3 жил хэрэглэх юм уу гэж байгаа ш. Тэгээ дээрэс нь бас мэдээж юманд чинь хугацаа гэж байна те. Тэгэхээр нөгөө зарим нэг нь дуусаад тэгээ сая эндээс нөгөө Монголоос наашаа ирэх хүмүүст би захиад юм авчруулчихдаг байхгүй юу? Hanko Cosmetics-аас. Тэгээд нөгөө килограмм нь 10 доллар гээд ингээд аваад ирдэг байхгүй юу? <laughs> Энд тэгэнгүүт юмнуудаа захиад ингээд авчруулаад хэрэглэждэг. За CeraVe 49200 та байна лээ гэнэ. За одоо яг CeraVe энэ үнэн дээрээ дахиад манайхан бонус байгаа шүү. Түрүүн миний бонусыг ойлгосон. Гэхдээ би яг нөгөө тодорхой. Жишээ нь Ferrari тэдэн хувийн бонустай гэж мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч лээсэн 50-аас 70% бонустай байгаа шүү. Ferrari эргэлж байгаа, үнэхээр гоё Ханкукта баярлаа гэнэ Rose Гана. Баярлаа. Сэтгэгдлээ хуваалцаж байгаад баярлаа. Усан суурьтай байдаг юм уу гэнэ. Юу усан суурьтай байдаг юм бол гэсэн бол Изабел Лиза. Түрүүний миний нөгөө түрүүн танилцуулсан Инхюнжин өөрөө усан суурьтай юм бүтээгдэхүүн байгаа. За, энэ нөгөө миний танилцуулсан Hydra болохоор өөрөө гелэн суурьтай бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр одоо яг арьсныхаа өнгөн тал дээр яг тос түрхсэн юм шиг гялтганаад ингээд байхгүй ч гэсэн арьсныхаа дотор талд тэжээл өгөөд одоо чийгшил өгнө. Ийм бүтээгдэхүүн байгаа. Хөдөө орон нутагт энэ гоё бүтээгдэхүүнүүд нь ирэхгүй юм аа. Хот орхидоо л зорж авах юм. Өө, дээшээ гүйгээд явчихлаа. Хөмсөгний будагныхаа талаар ярьсан уу? Ханкукийн өгнө. Тий, хөмсөгний будаг Ханкукийнх харах уу? Хөмсөгний надаа штэ тий, ийм тайлбарлавал хоёр юм байна. Бараг авахдаа бонус байгаа юм уу? Арьс оношилгоо байгаа юу? Хэд гэдэг вэ гэнэ. За, арьс оношилгоо байгаа. Ханкук дээр очоод та яг өөрөө бүтээгдэхүүн авах гэж байгаа бол арьсаа оношлуулаад те, яг аль бүтээгдэхүүн тохирох вэ гэдгийг бас мэргэжлийн одоо мэргэжлийн хүн танд зөвлөөд ингээд бүтээгдэхүүнийг чинь сонгоод өгөх учраас манайхаа Ханкук дээр ингээд очоорой. Ханкукийн косметиксийн Чингис хотелтай хамгийн ойр салбар байна уу гэнэ. Хамгийн ойр салбар нь аль юм болоо? Чингистэй хамгийн ойр салбар манайхаа мэдж байгаа хүн байвал хэлээрэй. За, хөмсгний будаг танилцуулъя. Энэ болохоор ийм хоп гел ийм харандаа. Тэгээ би нөгөө хоёр таглааг нь манай хүүхд алга болгоцсон. Хэрэгээзэн. Тэгээд ийм бор харандаагаа дээрээс нь бас хөмсгний ийм юу байгаа. Ийм хоп гелийн маскара будаг гэх юм уу. Одоо энэ ингэдэг байхгүй юу? Нөгөө өмнөх бичлэгээрээ би бас үзүүлж ирсэн. Үзээгүй хүмүүс одоо миний хөмсөг ингээд ийм хар үстэй байгаа. Тэнгүүтээ энийг ингээ нөгөө нэг өнгийг нь сольдог гэсэн үг. Одоо нэг үсээ буддаг шиг. Ингээ будчихдаг гэсэн үг. Одоо ингээ бор болчихж байгаа. Тэг би яж айгүй тийм үслэг хөмсөгтэй болохоор. Зя. Одоо ингээ арай хөмсөг маань ингээ бор өнгөтэй болчихно гэсэн үг. Нэр өөр харагдаад. Тэг хөмсөг ер нь бас бүдэгхэн болохоор их тийм өөртөө таарахгүй гоо сайхны бүтээгдэхүүн одоо хүртэл хайсаар л байна. Hankook Cosmetics-ийг хэрэглэж үзнэ гэнэ Туямика. Тэгэрээ Туямика. Тэгээ бас анх удаага бүтээгдэхүүн авах гэж байгаа бол бас яг очоод тэ ингээд нөгөө зөвлөгөө аваад за бас тестер бүтээгдэхүүн хэрэглэж үзэж байгаад ингээд аваарай манайхаа. Тэгэхгүй тэгээ манайхан бас ингэдэг штэ, яг одоо ингээд зарим нь те чи өстой гоё гिचээд чиний одоо ингэсэн юм чи ингээд энэ ч юм уу те. Тэгэхээр нөгөө хүн болгоны бас зарим нь болохоор үнэхээр гоё байна. Одоо энэ сэтгэгдлүүд харж байхад те ямар гоё юм бэ, надад үнэхээр таардаг ч юм уу юм хүмүүс идэг. Тэгэхээр нөгөө хүн болгоны арьс одоо өөр өөр байдаг те. Хүн болгоны одоо арьсны онцлогт тааруулж тийм ч учраас бас арьсны бүтээгдэхүүнүүд ийм олон янз, ийм олон төрөл байдаг байх. Тэгээ манайхаа яг өөртөө гоё тохирсныг нь олоод аваарай. За би хөмсгөө талын будгаа явах за ингээл хич. Нэг нь бор болгочлаа. Эфора крем нь мат тал руугаа юу гэнэ тий. Эфора крем болохоор мат тал руугаа нэлээн одоо юм тослог биш, яг мат крем тань байгаа. Манай шүүдрээ Эфора юу түрхдэг штэ Ферави. Шүүдрээ чинь намайг бодвол тослог арьстай. Би болохоор холимог арьстай. Ингээ бор болчихж байгаа хөмсөг. Алттай мат крем нь бас их гоё шүү гэнэ. Тийм, алттай крем маш гоё. Энэ гэхдээ мат биш. Би одоо энийг бас түрүүнээр үзүүлье гэж хаад энэ BB крем байхгүй юу? Тэгээ BB крем гэдэг чинь нөгөө юм хүүхдийнх шиг юм гоё булбарай зөөлөн baby болгоно гэсэн үг. Тэгээ нөгөө энэ өөрөөсөө тэгээ нэлээн цагаан шүү манайхаа. Одоо надад байгаа нь жишээ нь 23 номер хэрнээсээ ийм цагаан хар та. Ийм. Тэгээ энэ чинь бас аягүй хөөрхөн өөд дарахгүй биш дарна. А гэхдээ эфорог бодох юм бол бас бага яг ийм гоё ориг. Тэгээ дээрээс нь ийм одоо энэ яг энэ дээр харагдахгүй байна. Одоо яг саа ч юм уу ингэж аймар саа харагдахгүй хэрнээсээ яг ингээд ширхэгчлээд ингээд харахаар нэг юм гоё гялтганаад ийм өөрөөсөө ийм юутай байхгүй юу? Саатай. Ой. Энэ бас маш гоё крем. Өө би сайн. За сая харлаа гэнэ мөги чука. 80 мянган төгрөг нүүр арчилгааны бүтээгдэхүүн авлаа гэхэд 80 мянга дурын 2 3 юмнаас бэлэг болгож авах юм уу гэнэ. За одоо ийм байгаа жишээ нь одоо та 80 мянган төгрөгийн бүтээгдэхүүн авлаа тийм ээ. Тэгэхээр тэндээ бас ямар бүтээгдэхүүн авснаас нь шалтгаална л да. Одоо жишээ нь би сая одоо жишээ болгож ярихад одоо энэ хоёр жишээ нь ингээд комороо жижиг сетээрээ 158 мянган төгрөг үнэтэй байгаа байхгүй юу? Тэнгүүд энэ хоёр маань 50% бонустай байгаа. Тэр 50% бонус гэдэг нь үнийн дүнгийн 50% нь одоо дуртай юмаа сонгож авах хэрэгтэй байгаа. Тэгэхээр 79,400 одоо 50 158 төгрөгийн 50% нь 79,400. Тэгэхээр 79,400 төгрөгөнд дуртай бүтээгдэхүүнээ Hanko Cosmetic-оос сонгож авах боломжтой гэсэн үг байгаа шүү. Тэгэхээр яг таны сонгосон бүтээгдэхүүн хэдэн хувийн бонустай байна гэдгээс шалтгаална. Жишээ нь Ephora 70% бонустай байгаа. За ядаахан бүтээгдэхүүнүүд 40% бонустай байгаа. Тэгэхээр яг тухайн бүтээгдэхүүн нь хэдэн хувийн бонустай байна гэдгээсээ шалтгаалнаа. За Үлзий сайхан би анх удаагаа авах гэсэн юм аа хаана байдаг вэ гэж мэдэхгүй байгаа болохоор асуугаад байгаа юм. Монголд хаана хаана байдаг юм бэ гэнэ. За Монголд биш үү дээ. Маш одоо Ханкукийн хэрэглэгч нар бас азтай. Яагаад гэхээр Ханкук маш олон салбартай. Ерөөсөө өөрийнхөө гэрт ойрхон салбар руу очиод авах боломжтой. За хаанаа нэдүү гэхээр би бас зарим нь дутуу үлдээж байж магадгүй манайхан бас хэрвээ би дутуу үлдээвэл комментоор бичээд явчаарай. За хорооллын бэлэг их дэлгүүрийн нэг давхарт байрладаг. Аа за мөн ачлал их дэлгүүрийн нэг давхарт байгаа хорооллын. За мөн UB Mart дэлгүүрийн нэг давхарт байгаа. За мөн их улсын их дэлгүүрийн нэг давхарт байгаа. За дээрэс нь улсын их дэлгүүрийн одоо зүүн урд талд яг Hanko Cosmetics гэсэн өөрийнх нь нэрийн дэлгүүр байгаа. За мөн дээрэс нь нарны хороололд одоо Hanko Cosmetics-ийн маань бас салон ажиллаж байгаа. Нарны хорооллын 8 дугаар байранд бас юм салон маань ажиллаж байгаа. Тэгээ салоноосоо бас тэндээс бүтээгдэхүүн авах боломжтой юм байгаа шүү. Тэгээд арьсаа онцлуулаад ингээд зөвлөгөө аваад авах боломжтой. Өсвөр насны охидуудад зориулсан нүүр арчилгаа зөвлөгөө өгдөг болов бас бид нарт зориулсан бүтээгдэхүүн байгаа болов байгаа байлгүй яах вэ хонгороо өсвөр насныханд зориулсан ядах гэдэг ийм брэнд одоо Hanko Cosmetics бас оруулж ирээд бас ерөнхийдөө бас нэлээдгүй хугацаа өнгөрсөн байгаа. Тэгээд яг энэ өсвөр насны охидуудад зориулсан ядах гэх брэнд одоо болохоор 40% бонустай байгаа шүү манайхаан хонгороо. Тэгэхээр чи ядаахаас дуртай хүссэн бүтээгдэхүүнээ аваад үнийн дүнгийнхаа 40% нь дахиад бүтээгдэхүүн сонгоод авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр ядаахт маань одоо бүх төрлийн бүтээгдэхүүн байгаа. Өсвөр насныханд одоо хамгийн их тохиолддог те батгашилт гэх юм уу, нүүр цэвэрлэгээ. За яг ингээд арьсных нь онцлог тохирсон ийм арьс арчилгааны бүх бүтээгдэхүүнүүд байгаа. Ийм байгаа. Арьс арчилгаа, тэгээ BB крем, за мөн уруулын будаг ерөөсөө бүх юм ингээд өсвөр насныханд зориулсан юм тусдаа бүтээгдэхүүнүүд байдаг шүү. Аа 25 байдаг салбар нь хэрвээ оношилгоо хийдэг болов ямар ямар урамшуулал байгаа болоо сая үзлээ гэнэ. За сая үзэж байгаа хүмүүс байх юм бол түрүү хэлсэн азтан болох боломжтой байгаа. За Hanko Cosmetics Mongolia маань 110 хүнийг азтан болгож байгаа. За азтан болгохын тулд маш энгийн гурван товчлуур бам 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 гээд дараа болоо. За лайк дараад одоо бичлэгээ лайк дараад өөрийнхөө Facebook хуудсан дээр public тохиргоотой share хийгээд за мөн одоо Hanko Cosmetics-ийн энэ хуудсыг follow хийж нээгдээд ингээд азтан болох боломжтой байгаа. Тэгээд азтныг 3 хоногийн дараа буюу 3 сарын 10-ны орой тодруулаад 11-ний өглөө зарлах байгаа. Тэгээд хамгийн супер азтай 10 хүнд одоо ийм гурван бэлгийг бэлэглэх байгаа. За, 24 каратын алттай BB крем байна. А за, энэ бас SPF 50-тай маш өндөр нарны хамгаалалттай. Дээрээс нь миний хэрэглэдэг Sephora крем. За, тэгээд Энхүнжингийн усан эссенц. За, эссенц гээд түрүүн хэлсэнтэй нөгөө нүрийг арьсыг гадны нөлөөнөөс хамгаалах зорилттой хамгийн одоо чухал бүтээгдэхүүн байгаа. Тэгээд Энхүнжингийн усан эссензийн бас нэг онцлог нь нөгөө одоо бусад бүтээгдэхүүнүүд ингээ комороо, тийм ээ. Тэгэхэд Энхүнжин маань болохоор бүх зүйлийг өөртөө ингээд хавсаргаад нэг болгочихсон, нэгтгэчихсэн ийм бүтээгдэхүүн байгаа. Ингээд энэ гурвыг 10 хүнд өгнө. Юм ярьж байгаа л хазайгаад. За, дараагийн 100 хүнд нь за энэ Ariko-гийн foundation-ыг бэлэглэх нь байна. Дуртай өнгөө сонгоод авна. За, энэ Ariko-гийн foundation-ыг одоо маш олон төрлийн өнгөнүүд байдаг. Тэгэхээр та дуртай өнгөө сонгоод өөрийнхөө арьсны одоо өнгөтэй ижилхнийг сонгоод одоо foundation маягаар хэрэглэж болно. Эсвэл бол бор юм уу цагааныг сонгоод гэрэл сүдэр болгоод ашиглаж болно. За, 100 хүнд 100 ширхэг ийм Ariko-гийн foundation-ыг төрхтөх хөөрхөн парламентай хамт бэлэглэх гэж байгаа шүү. Кремний парламентай. За, тэгээ мөн дээрээс нь Hankook Cosmetics маань бас эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулаад бонустай худалдаа зарласныг би түрүүн хэлсэн, тийм ээ. За, бонус гэдэг нь юу вэ гэхээр одоо 40-оос 70% бонустай байгаа бүтээгдэхүүнүүд маань янз янз байгаа. Тэгэхээр тухайн бүтээгдэхүүнийхээ оригинал үнийн одоо тодорхой хувьд нь та хүссэн бараагаа Hankook-аас дахиад авах гэж байгаа. За, усан эссенц хэдэн хувийн бонустай байгаа? За, би яг нөгөө нэг бүрчлээ сайн одоо яг тэр хэд гэж мэдэхгүй байна. Тэгэхээр манайхан Hankook Cosmetics руу ороорой. Баярын мэнд төргийг инээ төгсөө аавын хайртай охин баярлаа. Яаж шалгаруулж байгааг гинэ? Азтан одоо random болж шалгаруулж. Тэгэхээр бас нөгөө заавал их like, share, одоо share like аваад авахгүй тийм маш шударга болох байгаа. Тэгээ азтан 11-ний үдээс хойш яг энэ Facebook page-н дээр одоо шударгаар за яг энэ хүн шалгарлаа гэдгийг ингээд тавьчих учраас тэгээ би бас өөрийнхөө Facebook хуудсан дээр давхар share лчихнэ. Тэгээ манайхан өөрсдийгөө тэндээс олж хараарай. 11-ний өглөө ерөөсөө өдөржингөө манайхан энийг үзсэн бүх хүмүүс шалгаарай за юу. Эфора крем хувцсанд хэр болдог бол? А, хувцсанд хэр наалддаг бол гэж үү? За, би яг тэгэж аймар наалдуулж мэдээж нөгөө крем түрхсэн үедээ бол бид нар чинь нөгөө аль болох хувцаснаас ингээ хол байдаг штэ. Мэдээж тэгэл ямар ч крем ингээл наалдаад үрээд байвал хүрэх байхаа. Тийм хэдэн хүртэл үргэлжлэх вэ гинэ. За, яг урамшуул бонустай худалдаа маань яг тодорхой одоо дуусах өдөр ч юм уу байхгүй байгаа. Гэхдээ та хэд маань бас яаравч болохгүй болвол нөгөө түрүүн хэлсэн туршлагаараа. Миний хөө чи энэ хүн монголчууд дан сайн уу гэд хэлчих юм уу? Чи тэ боож байгаа юм шүү. Манай хүүхэд салдан явж идэг. Салдан авч. Нэ на на. Йоо, strong юм уу? Монгол. Монгол тий. Миний үр чинь цус нь Монгол, нэр нь Монгол. Бэлгээ аваарай гэж. Бэлгээ аваарай. Энийг энэ энд ингээд байгаа энэ 600 хүнд. Ма. Ваа, за маа. За, энийг бас өгөх гэж байгаа шүү дээ. Эзэн ийм бэлгнүүд өгч байгаа шүү. All of. A lot of гэж байна тийм миний хөө. За, ийм олон бэлэг өгч ийсөө аваарай гэж. За, баярлалаа миний хөө. Ингээ зөндөө бэлэг авна. Зөндөө бэлэг байна гинэ. Зөндөө бэлэг ёо, за бүгдийг нөхөх юм уу миний хөө? Бүгдийг Бүгдийг нөхөх юм уу? Тэгээд ээж шиг ингээ зөндөө Ма. Хэнд нөхөх юм миний? Би энэ аяда. Энд нөхөх юм уу? Ма. Тэгээд ээж шиг ингээд гоё нүүрээ будаад ингээд гоё гоё арьстай болох юм уу? Нүүрээ будах юм уу? Ма. А маа. Энэ ядах гэж. Ядах. Ма. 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 Маа. Энийг бас авах юм уу? Ма. Уруулын будаг бас ав гэж. Буди буди тий миний хүн чинь хамгийн эхэлж сурсан үг шүү дээ. Буди буди. Ма. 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 За, болчихсон уу? Баяртай гэсэн юм уу? Би баяртай гэсэн. Баяртай гэх юм уу? Ба Ингээд үнсэх муа kiss kiss. Бүгдийг нь аваарай. Бүгдээрээ азтан болоорой гэж. Будаа бихэг. Би зүгээр үгүй гэж юм нөхөө. Үе. Bye. Bye. Ата хайлаа унтъя даа минийхөө. Яа. Хөөрхөн юм а хүүхдний нэ баярлаа. Манай охин өөрийгөө бас хөөрхнийг мэдрээд байгаа. Нөгөөдөг чинь аймар өөртөө итгэлтэй шүү дээ. За. Оо, live маань би бас цаг хий гэсэн бараг цаг гаруй үргэлжилчихэж. Тэгээд 771 хүн. За, ер нь бол 500-аас бас буусангүй манайхаан. Бас бүгдээрэнд нь баярлалаа. Бас Hankook Cosmetics-ийн одоо энэ чи яг Hankook Cosmetics-ийн page дээр live хийж байгаа. Тэгээ Hankook Cosmetics-ийн маань бас яг үнэнч гоё хэрэглэгч нар нэлээ их орж ирсэн юм шиг байна. Сормуус нь хөөрхөн юм а гэнэ. Хи манай хүүхдийн нөө миний юу? Минийх би буццээ. Буцсан нь буцсан юу нэ нэ. Тэгээд ямар том болчихсон юм бэ гэнэ. Харин тийм ээ манай хүүхд том болсон. За. За ерөнхийдөө ингээд юугаа дуусгая да манайхаан бичлэгээ дуусгая. Тэгээд энд оройн бас 10 цаг болж байна. Тэгээд бичлэгээ одоо энэ Hankook Cosmetics-тай дандаа хамтдаа байдаг хэрэглэгчиддээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд та нартаа удахгүй болох гэж байгаа маргааш болох гэж байгаа мартын 8-ны одоо час халуун мэндийг дэвшүүлье. Бүгдээрээ сайхан баярлаарай. Манай Монголын эмэгтэйчүүд маш агуу мундаг шүү. Тэгж би бүр нэг гоё юм яг гоё эмэгтэйчүүдтэй нэг юм гоё live хиймээр санагдаад идэм аа. Нэг гоё ингээд зүгээр яг юм гоё дотно гоё яримаар. Ямар өөрийн чинь хэрэглэдэг ядайхын tint нь ямар өнгө вэ гэнэ? Энэ шүү дээ. Ямар өнгө гэх юм бэ? Энэ яг ийм өнгө. Гаднах нь ийм заяа. Доторх нь болохоор ийм. Яг л гаднах шиг. За. За өнөөдөр ярих юм. За. За манайхаа ерөнхийдөө ингээд live аа дуусгая. Тэгээд дахиад урамшууллаа одоо дахиад эхнээс нь хэлчихье. Тэгэхээр 3 сарын 8 олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг тохиолдуулаад Hankook Cosmetics маань ингээд бэлэг барьж байгаа. За тэгэхээр бэлэг маань яах вэ гэхээр та маань одоо уралдаан зарлаж байгаа. За уралдаан нь болохоор одоо 110 хүнийг шагнах байгаа. Тэгээд 110 хүний одоо хамгийн супер азтай 10 хүн нь болохоор ингээд ийм энэ гурвын бэлгийг ингээд авах байгаа шүү. Тэгээд яаж авах вэ гэхээр одоо үзэж байгаа бичлэгээ like дараад өөрийнхөө Facebook хуудсан дээр public тохиргоотой share хийгээд за мөн одоо энэхүү page хуудсыг follow хийж нэгдсэн байхад хангалттай. Тэгээд азтан 3 сарын 11-ний 10-ны орой тодруулаад 11-нд зарлах байгаа шүү. Тэгээд random програмаар тодруулах учраас одоо маш шударга болох байгаа. За мөн дараагийн 100 азтанг одоо бас мөн random оор тодруулаад за энэ Airigo-гийн foundation-аас өөрийнхөө дуртай өнгийг сонгоод за мөн түрхэх юм гоё поролонтой авах юм боломжийг олгож байгаа. Тэгээд энэ Airigo-гийн би бас зөвлөхөд энэ дөрвөн номер түрүү хэлсэн дээ. Миний одоо хамгийн хэрэглэсэн ба. Энэ дөрвөн номер нь болохоор маш гоё юм natural одоо яг гоё бейж өнгөтэй юм одоо яг foundation аар нь ашиглахад юм тохиромжтой байгаа. Мөн бор цагааныг аваад бас гэрэл сүүдрээр ингээд ашиглаж болдог ийм байгаа. За мөн бараа бүтээгдэхүүнүүд маань бас бонустай худалдаа зарлагдаж байгаа. За жишээ нь одоо Hydro-гийн бүтээгдэхүүн гэхэд 50% бонустай. За Ephora-гийн бүтээгдэхүүн 70% бонустай ийм байгаа. Тэгэхээр үнийн дүнгийн 70%, 50% одоо Hankook Cosmetics-ээс дуртай бүтээгдэхүүнээ сонгоод авах боломжтой. Түрүүн миний тийм тань түрүүн хэлсэн ядаахын бүх бүтээгдэхүүнүүд 40% бонустай байгаа. Байгаа. За Ёндоо А за гэнэ. За бүгдээрэнд наа зүрийн Инх Заяа, Өө Нара, Болроо Боги, Эрка олон хүнд бэлэг өгч байгаа болохоор азтан болчих юм шиг санагдаад байх юм гинэл хавгаа отхон ч юм. Хөөе сайн уу? Тэгээ азтан болоорой харин тийм энэ маш боломжтой шүү манайхаа. 110 хүн азтан болж байгаа болохоор. Маш боломжтой байгаа. Тэгээд азтан болоогүй ч гэсэн манайхан очоод Hankook Cosmetics-ээс очоод одоо бөөн бөөн бэлэгтэй бас хямдрал урамшуулалтай одоо худалдаа хийх боломжтой байгаа шүү манайхаан. За тэгээд яг төгсгөлийн гоё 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 юм хэлэх гэсэн чинь юу хэлэх гэж байсан мартчихлаа. За тэгээд орой манайхаар бол орой. Тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй манайхаан бүгдээрэнд наад жаргал хамгийн сайн сайхан байх бүхнийг хүсье. Тэгээд 3 сарын 8-ыг хэзээ ч мартагдахааргүй сайхан өнгөрүүлээрэй. Сайхан бүсгүйчүүд минь. Урамшуулал бүх салбаруудад байгаа юу гэнэ? Тийм ээ, бүх салбаруудад урамшуулал байгаа шүү манайхаан. Өөрөө Монголд байгаа мó гэнэ? Би Монголд байхгүй байгаа. Би чинь одоо хаа холоос та нартайгаа live аар уулзч байна. Яг ингээд дуусгах гэхээр бүр ингээд нөгөө хүмүүсийн комментүүдийг уншмаар санагдаад аа за. За манайхан бүгдээрэнд нь аз хүсье, аз жаргал хүсье. Тэгээд бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амарцгаагаарай. За баяртай.